Эвэнтлэгч Жимсэн Нямттай цай Бисти. Намрын үйтэй үтрүүд ирлээдээ Суда сэлгийн даян эцээ Шувуудын цувааг битгий тонооро Алтан сэлгийн хайла Хасан битгий гуняра Арвун бурван сарара Дэрхийн галлида Хэргээ дэрхийг нь арвахан Хэнгрийн урсага үлдийтэй Бутанс тэнгрээн дэрсэхтээн Бутсаа дэрхийг нь хүлээгээн Сарган царсана шрим үлдийг Сэр нүүдэн нүүрэн ширгэлээдээ Холдад явсан чиний мин бара Хорго сэдхэл мэсу бэрдзэндээ Алтан хэцэн ародахан Айни шывудар үдэдээ Цэцэн гурван сарара Чинхэн эрхий хүлээ Шоу. UBS телевизээр нэм гарагт 19 цаг 30 минутаас.